За та бүхнийхээ амар амгалан айлтгая. За бид төхөн өнөөдөр байдал ямар байна вэ гэвэл ер нь хүнд байгаа. За коронавирус гэдэг юм орж ирээд бараг 2 жил болчих шив дээ. За нэг юм байгаа. Энэ коронавирусын өмнө байсан дэлхийн ертөнц коронавирусын дараа бол ахаа тэр байдлаа хийжээч очихгүй гэсэн юм судалгаа байгаа шүү дээ. Энийг одоо бүгд ойлгож байгаа ба. За тэгээд төрүүчээсээ нэг эрүүл мэндэ сэргээ, эдийн засгийн сэргээ, эрүүл мэндэ хадгалахыг гэсэн ийм юм 10 их найдын ийм төлөвлөгөө гаргаад ажиллаж байгаа юм байна. Гэхдээ энэ гаргаж байгаа мөнгө, хийж байгаа ажил энэ бүх юмнуудыг харьцуулаад үзэхэд бол өнөөдөр бол их муу байгаа. Өнөөдөр ерөнхий сайчин дээр алгал байна. Бас л ахаал. Тэгээ юу хэлэх гээд байна вэ гэхээр өчигдөрхөн засгийн газраас 14 хоногийн хөл хорой хүн болгонд 300 мянган төгрөх ийм арга хэмжээ авчээ. За энэ чинь бол хідээгээр оройтсон ч гэсэн зөв зөвтэй арга хэмжээ. Энэ арга хэмжээгээ айл эртэл авч явах ёстой байсан. Энэ бүхний хийлгүй явсаар байгаад өнөөдөр энэ коронавирус чинь улс орны хэмжээнд 10,000 гараа явчлаа. За 3 аймаг л одоо халдваргүй байна гэж байна. Говь Алтай, Дунд Говь, Өвөн Говь гурав. Энэ Арчилсан нам засаглдаг аймагуд л та. Арай л хариуцлагатай ажиллаж байгаа байхгүй юу? Бусад газар бол одоо арай дэндүү байна шүү дээ. Ингээд 3 аймаг болгоод байхад бус. За зөвхөн уралдааны тэмээр явж байна. За болдын жохлон сайд. За дэлхийн нэгтгэрээ бид энэ хүнд сорилтын цаг хугацаанд байна. Биднийг ч гэсэн тойрсонгүй. Өнгөрсөн жилийн хугацаанд 10-11 сарын ийм хугацаатай бид дотооддоо алдаагүй барьж ирч чадсан. Хэрвээ бид өнгөрсөн онд өнөөдрийнх шиг ингэж дотооддоо алдсан бол өнөөдөр вакцинтайгаа тултал маш хүнд байдалд орох байсан. Харин өнөөдөр энэ хэмжээнд бид ямар ч байсан вакцинтайгаа золгоод авлаа. Бүх нийтийн вакцинжуулалтын мас төлөвлөгөө маань хэрэгжиж эхэлж байна. Ямар ч байсан өнөөдрийн байдлаар бид зорилтод 60% хангалттай үрэхээр хос тунгийнхаа худалдаа авалт гэрээнүүдийг хийж амжсан. Үүнийг одоо бүр албан ёсоор хэлье. 4, 5, 6 саруудад мас вакцинжуултууд явна. 5 сарын сүүл 6 сарын их гэхэд зорилтод 60% хос тунгаа хийж дуусгана. Ингээд 7 сарын сүүл гэхэд манай хүн хамт маань вакцинжуулалт бүрэн дуусч дархлаа бүрэн тогтох ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Энэ бол бас тийм амар зүйл биш. Гэхдээ засгийн газар үний төлөө бүх хүчин чармаалтаа гаргаж ажиллаж байна. За өчигдрөөс засгийн газрын ирэх 14 хоногийн ажлын төлөвлөгөөг та бүхэнд танилцуулсан ард иргэдтэй танилцууллаа. Энэ төвшөнд хүрсэн вакцинжуулалтынхаа үр дүнтэй болох вакцинжуултаа хамгаалахын тулд энэ арга хэмжээг авчих. Энэ вакцин гэдэг бол эмчилгээ биш. Энэ бол дархлаа тогтоодог зүйл. Дархлаа тогтол бас хугацаа хэрэгтэй. Энэ хооронд бид алдаа гаргаж болохгүй. Тэгжээж бид олон нийтийнхээ эрүүл мэндийг хамгаална, эдийн засгаач сэргийх боломж байна, улам нэмэгдэх учиртай юм аа. Тийм учраас бид ийм арга хэмжээ авсан. За хөрөнгө мөнгө их усрийн хувьд бас л цаг хугацаатай зүйл. Өнөөдрийг хүртэл төсөв дээр 2 жил дамжаад нийтдээ 4.1 их найт төгрөгийн ачаал авсан. Эннээс цааш бид төсөв дээр ачаал авах ямар ч орон зай байхгүй. Бидэнд нэмэлт их усрийн хэрэгтэй байсан. Харин сүүлийн жилүүдэд үе үеийн засгийн газруудын авч хэрэгжүүлсэн тууштай арга хэмжээний үр дүнд оюу толгоогоос бидний энэ жил тооцоолоогүй нэмэлт их усрийн орж ирсэн. Сүүлийн сар гаруй хугацаанд нийтдээ 1 их найт 26 тэрбум төгрөгийн их усрийн орж ирсэн. Үндсэн хуулиараа бүх ард түмэн маань байгалийн баялаг газранд орох энэ
анхнаас бидэнд хуваарлсан энэ баялагийнхаа эзэн байх ёстой гэж заасан байд. Энэ боломжийг бид энэ хүн Заган ботгшоныг минут. За энэ хөл хорайгээд 14 хоног тавьж байна. Энэ 14 хоногта юу хийх гэж байна вэ? За вакцин жилтийг их төвчүүлнэ гэж байна. Гэтэл байгаа вакцин чинь 800 мянга байгаа юм байна шүү дээ. Одоо нэг 300 гаруй мянган хүн вакцин жуулчихсан байгаа. А тэгэхээр эн чинь худлаа л болж байна л да бас. Нэг. За хоёр та нарын өнөөдрийн энэ арга хэмжээг авах боломжийг бол тэр эрдэнтийг 100% болгосон, авчирсан орцоостой 49% авчирсан. За бас одоо оюутлагын далд урхайг үйл ажиллагаанд оруулах гэрээ хийсэн энэ хүмүүсийн л одоо төрөө төрөөчийн усуудыг хийсэн ажлын үр дүндэл энэ ажлыг хийх боломжтой болж байгаа шүү дээ. Тэрийгээ бас та нар хэлчихэмээр байна шүү. За нөгөө талаар бол одоо цаашдаа бол эрүүл мэндийн хувьд бол энэ 14 хоногт бол ямар юм хийх гээд байна вэ? За жоохон сайд. За 14 хоног энэ хугацаанд бүхний тийм бэлэн байдал маань өөрөө арамжээ, өөрөө сайн үр дүгээр авчна. Нэгдүгürt хамгийн чухал зүйл бол энэ ихний тунгийн мас энэ дараа энийг хамгаалах дархлаа бүрэн тогтоох энэ хугацаа хамгаална гэсэн үг. Хэрвээ бид ихний вакцины дараа ийм хамгаалт хийхгүй бол магадгүй энэ их одоо бидний ажлын үр дүн талаар болно. Тийм учраас энэ 14 хоногийн хөл хорой ихний тун вакцины бүрэн хамгаалт болно гэж ингэж ойлгороо. Иргэд маань ч өөрийг одоо хичээж бидэнтэй хамтарч ажиллана гэдэгт бид итгэж байна. За дээрэс нь эрүүл мэндийн салбар маш их ачаалт орлоо. Бид энэ цар тахлыг хомхгүй бол энэ хэмжээ За захмаар асуулт асуух гишүүдийг содмын